Эцсийн гишүүн ундраатай валютын зохицуулалтын тухай хуулийн төсөл эдийн засгийн төлөв болон ойлгоо цэцлийн хүрээнд ярилцсныг хүргэж байна. Валютын зохицуулалтын тухай хуулийн төслийг одоо яригдчихээн л та. Энэ хуулийн төслийн бас тодорхой заалтууд нь өөрөө эгэд гадны хөрөнгө оруулагчдыг одоо Монголоос хөрөнгө Монголд хөрөнгө оруулахад нь хязгаарлах эсэргүүцэх юм одоо шалтгаан болох вэ? За ялангуяа энэ дунд уулуурхан цэцлүүд хандж байгаа. Гэсэн тийм болгоомж шүмжил яригдав. Та энэ дээр ямар бодолтой? Монгол банкны байр суурь оруулж ирж байгаа заалт нь зөв боломжтой юу? Валютын зохицуулалтын тухай хууль бол яг мэдээж одоо цаад үнсэн агуулах нь бол зөв гэж бол би харж байна л та. Зохицуулалт бол шаардлагатай байгаа. Гэхдээ хамгийн гол бас маргаанд агуулж байгаа. Тэгээ миний хувьд ч гэсэн одоо жишээлбэл Монгол банк арилжааны банкны үйл ажиллагаа явуулж болохгүй гэдэг дээр бол би тий байр суурин дээр байна. Монгол банкыг одоо арилжааны банк шиг үйл ажиллагаа явуул гэдэг ийм шаардлага хэрвээ тавьж эхлэх юм бол нөгөө яг үнхний банкны салбарын зохицуулалт мөнгөний бодлого гэсэн үндсэн үүргээсээ хазаах. Тэгээ энэ бас хөрөнгө оруулагчдад тийм ойлгомжгүй байдал үүсгэх ийм шүүмжлэл юм л та. Тэгэхээр хөрөнгө оруулалтын орчинд бол Монгол банкаар арилжааны банк шиг үйл ажиллагаа явуулах нь бол зохимжгүй байна. А бас тэр утгаараа яг одоо хэд хэдэн бас хамааралтай хуйлууд хилцэгдгээр өргөн баригдахаар бэлтгэл ажил явцсан байгаа. Бас хилцэх хэсэг нь шийдэгдээд одоо бэлтгэл ажил хийж байгаа. Жишээлбэл хөрөнгө оруулалтын банкны тухай хууль, гадаадын банкны тухай хууль гэх. Тэгэхээр гадаадын банкны тухай хууль шилхэхэд орлоо гэж үзвэл бид цаад валютын зохицуулалтын хуулийг оруулаад ашиглах нь ойлгож байгаа. Томоохон төсөл хөтөлбөрийн мөнгөний урсгалыг Монголоор дамжуулах, Монголдоо хийх гэдэг. Тэгэхээр Монгол банкыг арилжааны банк гэсэн үйл ажиллагаатай болох гэжсэн орхоно. Хөрөнгө оруулалтын банк гадаадын банкны тухай хуулийг илүү төгөлдржүүлж, тэгээ арилжааны банк болон уламжлалт хөрөнгө оруулалтын банк гэсэн эдгээр үйл ажиллагааны зохицуулалтаа сайжруулах нь валютын зохицуулалтын хуулийн нөгөө төр зорилгыг илүү тодорхой олгох хэрэгтэй мөн гэж бодчих. Тэгэхээр тэр хэсгийг нь Монгол банкны арилжааны банкны үүрэг оролцоог нь салгаж авч үзэх шаардлагатай байна. За, СНБ агентлаг Монгол улсын зээлч зэрэглэлийг одоо дэвшлүүлсэн. За, Монгол улсын эдийн засаг 2021 он хүртэл 5.6% хувиар өснө гэсэн ийм төлөв таамгийг бол гаргасан байна л да. Ер нь ирэх он за цаашлаад 19 оны 20 оны төлөвийг бас олон улсын байгууллагууд хатсангүй өөдрөгөр харж байна. Гэхдээ ямар эрсдэл байгаа бол за сангийн ам бол одоо 8% тооцоолж төлөвлөсөн байгаа шүү дээ. За яг хөө миний бодлоор бол сангийн амны оруулж ирсэн төсөл арай л хит өөдрөг байна гэж бодсон. Бидний одоо хамгийн гол эрсдэл бол мэдээж одоо уулуурхаан салбараас хит хамааралтай байдал манай эрсдэл байсаар ирсэн. Тэгэхээр зөвхөн ашигналтын одоо манай гол нэрийн бараа бүтээгдэхүүнүүдийн хувьд бол зэсийн эрэлт хэрэгцээ өндөр байна. Зэсийн үн нь бол өндөр байхаар гэж тийм маш олон прогноз бол тийж гарч ийн л та. Тэгээд магадгүй цаашаа нэмэгдэх байх. Ялангуяа одоо цахилгаан машин зэрэг одоо эрэлт шаардлагатай байгаа. Зах зээл нь өргөжид очирсан. Худалдааны дайн гадаад байдал бол бас манад эрсдэл учруулсан хэвээрээ байх болов. Тэгэхээр бид нар эдийн засгийг төрөлжүүлэх маш их шаардлага бол урд үеийнхээс улам их нэмэгдэж байна л та. Нөгөө талдаа бол бас одоо нүүрсний экспорт гэж ярихад бид нар өдөр болгон тедэн машин нүүрс экспортлж чадлаа. Тэр нь одоо бараг л өнөөдөр агаарын температур хит байна гэдэг шиг хүмүүс харж идэг мэдээ хүртэл болоод тойрсон. Тэгэхээр ийм их хит хамааралтай байгаа байдал маань бидний эрсдэл биш гэж үү? Эрхэнд бол 42 сая тонн нүүрс экспортлохоор төлөвлөж байгаа. Гэтэл яг үүнтэй зэрэгцээ тухайлбал одоо аюул гашин сухаар бомд төр хитэн тал татаа болтой бууралцсан багт шиг. Тэгэхээр эрсдэл бол нэлээд. Тэгээ саяхан уулуурхан сайд Сумын газар сайдтай хамт Австралид бас уулуурхан форумд оролцоод ирлээ л дээ. Тэгээ тэр үед бол бас манай Эрдэнэс 5 толгой компани хувьцаа гаргах бэлтгэл ажлын талаар хөрөнгө оруулагчд бол нэлээд сонирхож байгаа нь харагдсан. Гэхдээ бас нэг асуулт нь бол яг одоо жилдээ хэдэн сая тонн экспортлж байгаа юм бэ? Тэр ямар болно гэж төсөөлж байгаа юм. Тэгээ тэрнд хүрэх эрсдэл юу юм бэ гэдэг тэр яг л одоо экспортын чадамж, дэд бүтцийн даац гэдэг асуудлуудыг бол хөрөнгө оруулагч сонирхож асууж байгаа. Хэрэгж хэлж байгаа зөв гэж байна. Тэр яг тэр Мельбурнд болсон уулуурхан салбарын чулуу улсын үеэрээс уулуурхан хүндэтгэлийн сайд хэлжээсэн 5 толгой төслийн одоо цогцоор хөдөлгөхөд 6 тэрбум гаруй Америк доллар шаардлагатай байгаамаа гэж ер нь энэ нь одоо цаашдаа татан төлөвлөрөх олон улсын зах зээлээс татан өдрүүлэх одоо төлөвлөж байгаа хөрөнгөний хэмжээ юу ер нь 5 толгой IPO-г хөрөнгө оруулагчид хэрхэн харж сонирхож байна хэр сонирхож байна ер нь олон улсын одоо металлургийн нүүрсний зах зээлийн байдлыг харах юм бол эрэлт хэрэгцээ бол өндөр байхаар байгаа ягаад тэгэхээр мэдээч хэрэг бид нүүрс бол одоо ирээдүйд хэцүү гэж хэлж байгаа ч гэлээс металлургийн нүүрсний хувьд бол
хэрэгцээ шаардлага өндөр байсаар байна. Тэгэхээр ажил төрийн 4 дугаар хувьсгал гэлээ ирж байна. Технологи хувьсгалдаж бүр одоо society 5.0 гэ 5 дугаар хувьсгалыг зарим улс яриад эхэлсэн байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол 4 дугаар хувьсгалыг эхлэх гэж байдаг. Айлуу 5 дугаар хувьсгалыг эхэлж байна. Тэгтээ үндсэндээ бол эдгээр технологи өөрчлөлт чинь бүгдээрээ л цаана ашигт малтмал болон түүний гүн боловсруулалт хийсэн бүх материалууд бол шаардлагатай байгаа. Тэр үднээсээ гангийн болон тусгай зорилтын гангийн хэрэгцээ, бусад металлын хэрэгцээ бол өндөр байсаар байна гэдэг нь тодорхой альч талаас харсан. Тэгэхээр тэр үднээс металлургийн үрсний яг таван толгой шиг юм ордул дэлхий дээр өөр байхгүй гэж хэлж болно. Хэрвээ бид яг энэ олборлолтоо энэ ирчээрээ нэмэгдүүлж чадах юм бол төлөвлөж байгаа шиг нэмэгдүүлж чадах юм бол маш хурдан дэлхийн томоохон 1 2 3 дугаар тоглогчийн тоонд орох боломжтой байгаа Монгол улсын үед. Тэгэхээр бид нар бол дотооддоо зөв шийдэл төрөх юм бол нэгдмэл байр суурин дээр л очих. Хамгийн гол юм бол тэр эрсдэл тэр л байна. За оюутгын төслийг за эсэмби агентлагийн хувьд бас энэ Монгол улсын төлөвийг бас зээл зэрэглэлийг сайжруулах та нэг гол авч үзсэн хүчин зүйл мега төслүүдийн явц усыг сайн байна гэж хэлсэн. Оюутгын төслтэй холбоотой засгийн газар болон хөрөнгө оруулагч талын орны янз бүрийн хилцээнүүд өрнж байгаа. Янз бүрийн асуудлаар ярилцж байна. Цахилгаан эрчим хүч татварч гэдэг юм уу те. Ер нь энэ бүгдийг та хэрхэн гарч байна? Монгол улс байр сууриа баталгаажуулж чадчих юм. Монголд хүртэх өгөөжийг нэмэгдүүлэх тал дээр зөв алхам хийж чадчих юм. Оюутгын хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдаад одоо 9 жил болж байна. Тэ мэ. Тэр улсын хурлаас оюутгыг хөрөнгө оруулалтын гэрээ болон хувь нийлүүлэгчдийн гэрээ орсон нэмэлт өөрчлөлтүүдийн талаар энэ гэрээний хэрэгжилтийн явцын талаар шалгах ажлын хэсэг байгуулагдсан. Тэгээ миний бие түүнд багтан ажиллаж байгаа. Тэр энэ оюутгын төслийн гэрээний ажлын хэсгийн нэгдсэн тайлан бол гарсан удахгүй улсын хурлаас хилцэгдэх байх. Мэдээж үр өгөөж тэг болж чадсан уу үгүй юу гэдгийг одоо бүтэн 9 жил болж байгаа. Энийг бол өөрсөндөө үнэлэлт өгнөлтөх цаг болсноо гэж болсон.